За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр одоо бас чуулган энэ хаврын чуулган завсарлах өгч байгаа тоолбогдуулаад улсын хурлаар бас томоохон хуйлууд анхдагч болон шинжилсэн найруулгатай болж байгаа хуйлууд батлагдж байна. Улсын хурлын боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хорооноос энэ чуулганаар хоёр томоохон чухал хуйлыг бас бид эцсийн батлуулж чадлаа. Тус хуйлуудыг ярих юм бол одоо соёлын тухай хууль, за Монгол улсад одоо сүүлийн 15 жил өөрчлөлт ороогүй байсан энэ хууль өргөн баригдаж их удаан явсны эцэст хилцэгдэн батлагдлаа. Энэ хуулийн үндсэн агуулга бол Монголын соёлын үеийг хадгалах, шин тутам орж ирж байгаа соёлын урсгалаас өөрийнхөө одоо үндэсний онцлогийг хамгаалах, өв соёлыг одоо бизнес болгож одоо бас эдийн засгийн шин салбарыг бий болгох чиглэлд томоохон зохицуултуудыг хийсэн бодлогын хууль гарсан. Соёлын салбартай холбоотой бүхий л харилцааг төрийн зүгээс хэрхэн зохицуулах тухай асуудлуудыг бид энд тусгаж өгсөн байгаа. Нийгэм бас төрөл бүрийн хилцүүлгүүдийг өрнүүлж бас тодорхой шийдэх ёстой асуудлуудыг шийдсэн юм том шийдэл гарлаа. Тэгээ одоо энэ хуулийнхаа хэрэгжилтийг бид хангаж ажиллах ёстой. Төсөвтэй холбоотой асуудлуудыг ойрын 2 жил багтааж бас шийдэх юм асуудлууд явагдаж байгаа. Улс орон даяар аймаг болгонд соёлын хилцүүд бий болсон энэ жилийн тухайд, эрх жилийн тухайд бол соёлын газруудтай бий одоо болно. Монгол Ардын нам, одоо Монгол Улсын Их Хурал, Монгол Улсын Засгийн газраас соёлын салбарыг онцгойлон авч үзэж одоо гаргаж ирж яамтай болсны эхний нэг одоо үр дүн бол энэ байна. Хоёрдугаарт бид одоо бас ярьж байгаа зүйл юу вэ гэхээр, соёлороо, өв соёлороо бас бизнес хийх, эдийн засгийн шин салбарыг бий болгох соёлын бүтээлч үйлдвэрлэлтэй холбоотой энэ концепцийг гаргаж ирж байгаа. Энэ чиглэлд бол бид одоо кино урлагийг дэмжих тухай хуулийг энэ одоо чуулганаар оруулж батлуулж чадлаа. За энэ кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл хуульд хамгийн том одоо онцлог зүйл бол Монгол улсад хөрөнгө оруулалтыг татах урлагийн одоо энэ чиглэлээр бизнесийг бий болгох хамгийн том залтууд орсон байгаа. Жишээлхийн бол одоо ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлд мөн бас одоо 500 сая доллар хүртэл түүнээс одоо хамгийн багадаа 500 сая долларын хөрөнгө оруулалтыг Монгол улсад оруулсан одоо ийм хөрөнгө оруулагч кино компаниудад одоо Монгол улсад зарцуулсан зардлынх нь 30% бас буцааж олгодог юм эдийн засгийн урамшууллыг гээд хийсэн. Тэгээд одоо соёлын бүтээлч үйлдвэрлэлийн чиглэлийн анхны хуулийн гэж орж ирлээ. Манай одоо улсын хурлын эрхэм гишүүд кино урлагийг дэмжих тухай хуулийн төслийн ажлын хэсгийн ахлах шилжүүлэх одоо төвшөнд бэлдсэн жаргалмаа гишүүн маань байж байгаа. За манай Гомбилтуугийн мөхцөцөг гишүүн бол соёлын тухай хуулийг ахалж ажилласан Балжинмын Баярсайхан гишүүн. За манай соёлын сайд Номон, соёлын дээд сайд Батхоёр нар бол маш одоо хичээл чармаалттай өндөр ачаалттай ингэж ажиллаа манай байнгын орооны үед. Ингээд одоо бас хуулийн төслийн ажлын хэсгийн ахлагчтай мэдээлэл өгөөч ээ гэж үргэлээ. Одоо соёлын хууль гэдэг бол Монгол улсын хувьд одоо эцэг үндсэн хууль гэдгийн дараагаар их хууль гэж одоо бас монголчууд маань хэлдэг нүб соёлоо дэдлэг Монголын ард хүмүүс ингэж бас соёлын хуулийг дэмжиж ингэж бас одоо батлуулахын төлөө өөрөх олон жил ажилласан байдаг юм а. 1986 онд одоо энэ хууль одоо хөргөн баригдаж ингэснээсээ хойш үндсэндээ бол 25 жилийн дараа энэ хууль шинжилсэн найруулгаар одоо батлагдаж байна гэдгээр одоо бас их удсан бөгөөд олон одоо энэ цаг хугацааг их даван туулж иж өнөөдөр хүрч байгаа юм одоо хууль болсон гэдгийг бас зөв тэмдэглэж хэлье гэж ингэж бодож байна. Соёлын энэ хууль одоо шинжилсэн найруулгаар ингээд батлагдсан нь одоо маш том олон өөр одоо соёлын салбарт томоохон шинжилтүүдийг бас авчирсан ийм одоо түүхэн үүрэгтэй юм хууль болсон гэж бас ойлгож байна. За соёлын энэ хууль батлагдсанаар өнөөдөр Монгол улс тэр чигээрээ соёлын өв болсон, үүх түүхийн орон бусын одоо Монгол улсын хувьд бол соёлынхоо өвийг одоо бас хадгалдаг, хамгаалдаг, дээр нь одоо бас тийм мэдээллийн том цогц юм сантаа болж байгаагаараа бас хамгийн том нэгдүгээрт одоо онцолж үзэх ийм шалтгаан бас бүрдэж байгаа юм. Хоёрдугаарт мөн одоо соёл урлагийн байгууллагт ажиллаж байгаа манай мэрэгжлийн ажилчдын маань одоо мөн боловсон хүчний маань одоо бас чадвар чадсаг бас үнэлдэг. Дээрэс нь одоо уран бүтээлийг нь бас өгн дүгндэг, цэгэндэг, ажиллах нөхцөлийг одоо бас дээшлүүлдэг. За цалин одоо юмгийн бас нэмэх тал дээр энэ одоо бас хууль маань нэлээх тийм чиглэгдсэн бас юм заатуудыг тусгаж авч чадсан байж байгаа. За мөн дээр нь одоо бас соёлыг одоо бас эдийн засгийн эргэлтэнд оруулах мөн одоо соёлыг дэмждэг энэ одоо бүс компаниуд мөн аж ахуйн нэгжүүдийг бас татвараа одоо бас чөлөөлдөг байх ийм одоо шинэ зохицуултуудыг бас хийж өгж байгаагаараа нэлээд онцлог байж байгаа. Дээр нь одоо мөн соёлынхоо өвийг хадгалдаг, хамгаалдаг энэ хяналтыг сайжруулах тал дээр бас нэлээх анхаарч ажилласан ийм томоохон заалтуудыг хийснээр бол энэ соёлын хууль маань одоо үндсэндээ бол их тийм цогц бөгөөд дээрэс нь одоо өнөөдрийн одоо Монголын соёлын өв түүхийг хадгалах, хамгаалахад цаашаад бас ирээдүйд чиглэсэн энэ олон зүйлийн заалтуудыг одоо бас хэрэгжүүлэхэд энэ соёлын хуулийн маань ач холбогд нь өөрөө өндөр тавигдж байгаа ийм хууль болж одоо ингэж батлагдж байна. Тэгээд энэ соёлын одоо хуулийг анхнаас 1986 оноос хойш гэхээр одоо бас маш олон цаг хугацаанд болох олон жил одоо сэтгэл зөрхөө зориулж ажилласан уу уу одоо энэ соёлын байгууллагын салбарын ажилчид мөн одоо өнөөдөр ажлын хэсэгт нь орж ажилласан
одоо баг хамт олондоо одоо бас мөн соёлын яамтай болж авлаа. Энэ яамныхан дэс одоо талархал дээр хийж байна. Ингээд соёон гэх хэрүүлэх үйл ажиллагаа гэдэг бол одоо мөнхийн сэдэв байдаг. Монголын ард түмний хувьд ч гэсэн энэ бол тусгаар тогтнолын баталгаа гэдэг утгаараа бол Монголын соёлын салбар одоо бас энэ хууль дагаж гарснаараа оршин тогтнохоо нэг баталгаа бий болгож авлаа гэж ингэж ойлгож одоо бас дэмжиж байна. Тэгээд энэ соёлын ажлын хэсэгт орж ажилласан бүх хүмүүс одоо салуун талархал илэрхийлж байна. За 86 жилийн түүхтэй Монголын кино урлагийн салбар өнөөдөр ийхүү анхудаага кино урлагийг дэмжих тухай хуультай болж байгаа. Сая мөнх цэцэг гişүү маань хэллээ. Тухайн улсын тамга нь юу гэдэг юм бэ гэвэл соёл урлаг нь л байдаг. Өнөөдөр ийхүү Монгол улс дэлхийд өөрсдийгөө таниулах, мэдрүүлэх түүнийг одоо улсынхаа эдийн засгийн нэмэр болгох энэ томоохон одоо хоёр салбарыг одоо дэмжсэн ийм хуультай бол чадлаа. Кино урлагийг дэмжих тухай хууль 2010 оноос анх хэрэгдэж 2011 онд одоо анхны төсөл өргөн баригдажснаас хойш өнөөдрийн хүртэл хилцэгдэж байж өнөөдөр ийхүү батлагдлаа. За би энэ хүү хуулийг кино урлагийнх маань өөрсдөө бүтээлээ, өөрсдөө батллаа гэдгийг бас онцолж хэлхийг хүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол кино урлагийг дэмжих тухай хуульд ажилласан ажлын хэсгийн одоо 80% нь киноны уран бүтээлчд маань өөртөө байсан гэж онцлж хэлхийг хүсэж байна. За мөн зөвлөдөх ардчлалын зарчмаар энэхүү хуулийн төсөл дээр ажиллахдаа за уран бүтээлчдийнхээ саналыг сонсох, киночдийнхээ үгийг авахын тулд MyParl болон MyForum гэсэн энэ сайтуудаараа саналыг авсан байгаа. Бичгээр болон амаар уулзалтуудыг олон хийсэн, тухайн киноны салбартаа очиж одоо уулзалтуудыг хийж байсан. Энэ зөвхөн уран бүтээлчд гэхээс илүүтэйгээр кино түгээгчдийн хаа ч гэсэн бас боломжийг харгалзан үзэж энэхүү хууль ийхүү батлагдлаа. Тэгэхээр энэ хууль амьдралд одоо маш их хүлээлттэй байсан, маш сайн одоо хэрэгжих ийм хуулиа гэдгийг бас онцолж хэлхийг хүсэж байна. Монголын төр киноны уран бүтээлчдэд дэмжих, урамшуулах, дид бүтцээр хангах энэ боломж энэхүү хуулиар батлагдаж байгаа юм а гэдгийг онцлон хэлхийг хүсэж байна. Киночд маань өнөөдөр одоо дэлхийн зах зээлд хэдийнэ гарсан байгаа. Тэгвэл энэ боломжийг нэмэх, урамшуулах, Монголыг дэлхийд таниулах тэр боломжийг нээж өгөхөөс гадны уран бүтээлчдийг дэмжих бодлого энэхүү хуулинд орсон байгаа. Магадгүй уран бүтээлчд байна өнөөдөр хаана очиж киногоо бүтээх вэ? Кино юунд хэрэгтэй юм бэ гэдэг нь асуултыг олон хүмүүс асууж байна. Монголын кино бол Монгол улсыг дэлхийд тамгуулж, дэлхийд гайхуулж байгаа юм. Энэ одоо үйлсийг одоо үргэлжлүүлэхийн тулд Монголын төр ийм том алхмыг хийсэн гэдэг та бүхэн итгэлтэй байж болно. Энэхүү хуулийн дээр ажилласан нийт уран бүтээлчдтэй, киночдтой, соёлын яамныхандаа, номын сайдтаа, Батбаяр сайдтаа, байнгын хорооны дарга Дандын яамдаа, киноны хуулийн дээр ажилласан нийт одоо гишүүдтэй бас дахин талархлаа илэрхийлье. Би нэн төрөө баярлагаа хэлэх хүн бол Монголын киночд шүү. Монголын кино 85 жилийн өмнө дэлхийд гарч ирсэн. Та бүхэн сайн мэднэ. Монгол хүү гэдэг шоротын цэвэний кино маань тухайн үедээ Америкийн кино академи бас шагналыг шилдэг 10 киноны шагналыг хүртэж байсан ийм түүхтэй. Тэгэхээр Монголын киночд ямар чадaltaй юм? За энэ одоо уран бүтээлчнийхээ авьяас чадлаар бид нар эдийн засгад хичнээн хөрөнгө оруулж болохыг манай киночд харуулж өгөх байхаа гэж бодож байна. За сүүлийн одоо жилүүдэд Монгол Улсын засгийн газраас соёлын салбарын одоо бодлогыг соёлын салбараа хөгжүүлэх бодлогыг дэмжих олон талын одоо ажил явуулж байгаа. За нийтдээ одоо сүүлийн 30 жил бид нар ардчлалын одоо хөгжлийнхөө хөгжлөө ингээд үнэлэхээр салбар болгонд ёс зүй алдагдсан. За нийгэм одоо тэр чигээрээ өнөөдөр ёс зүйтэй байхыг шаардсан ийм цаг үед бид одоо соёлын салбараа өөдөн татах нь чухал юм байна. За үндэсний өв соёл уламжлалт зан заншлаа дээдлж Монгол дотортой, Монгол соёлтой, Монгол иргэн бий болгох гэдэг одоо энэ зорилгын хүрээнд 27 жилийн дараа бид нар соёлын яама бие даасан яам болгон байгууллаа. За үүнийг одоо дагалдаад музейн тухай хууль, соёлын тухай хууль, киноны тухай хууль маань батлагдлаа. За үүнийгээ мөн дагалдаад одоо маш олон том бүтээн байгуулалтууд одоо цэдэн болгоон үеэс хойш хийгдээгүйсэн том том соёлын бүтээн байгуулалтууд явагдаж байна. За хөдөө орон нутагт бас бид нар хөдөө орон нутгийнхаа иргэдийг соён гэгээрүүлэх хөдөө орон нутагт одоо энэ соёлын бодлогыг хэрэгжүүлэх үүднээсээ маш олон олон одоо соёлын төвүүдийн барилгуудыг бас барьж байгаа гэдгийг та нар маань мэдж байгаа. За тийм учраас өнөөдөр бид нар Монгол үндэстэн байх гэдгийн хамгийн суурь нь бол Монгол соёлтой одоо уламжлалт өв соёлоо хадгалсан дээдлсэн энэ бодлогыг бол төр хэрэгжүүлэх ёстой гэдэг энэ ажлаа бол ийхүү одоо амжилттай хэрэгжүүлээд явж байгаа да маш их баяртай байна. За соёлын салбарынхан маань бол үнэндээ маш олон жилийн турш одоо хамгийн бага цалин авдаг сэтгэлээрээ энэ одоо өөрийнхөө мэрэгжилдээ үнэнч байж ингэ зүтгэдэг хүмүүсээ
За өнгөрсөн одоо жил соёлын салбарынхны цалинг нэг удаа нэмсэн байгаа. За энэ шинэ гарч байгаа хуйлууд мөн одоо түрүүн одоо 2022 оны 1 сарын 1-ээс хэрэгжих хөдөлмөрийн тухай хуйлд соёлын салбарынхныхаа ажлыг цалинг одоо нэмэх зэрэг дэвтэ болгох. За алслагдсан одоо аймаг орон нутгад амьдарч байгаа соёлын салбарынхныхаа цалинд бас анхаарах энэ асуудлыг бас оруулсан. За киноны тухай хуулийг одоо сая жаргалмаа гүшүүн маань ярьж байна. Өнөөдөр бас Монголын киночд бол үнэхээр одоо бор зүрхээрээ явж байгаа. Зөвхөн одоо мэрэгчлээ хайртайгийнхаа үүднээс энэ салбарыг авч явж байгаа ийм хүмүүс байгаа. Гэтэл өнөөдөр энэ киноны тухай хууль маань батлагдсанараа энэ хаанч байхгүй энэ нүүдэлчин соёлыг дэлхийд түгээх соёлын одоо энэ зөөлөн бодлогоороо бусд улс оронд өөрсдөө сурталчлах одоо ийм сайхан боломж нээгдэж байгаа. За гадны киноч төрөөд Монголд кино хийх боломж төр иргэн орчин бүрдээгүй байсан бол энэ одоо шинэ киноны тухай хуулиараа энэ орчин бүрдэж одоо хаанаас ч Монголд ирээд кино үйлдвэрлэх кино хийх ийм одоо боломжтой болсон. За тийм учраас энэ чухал чухал хуйлуудыг одоо батлан гаргахад одоо үе үеийн төрийн албаа агч нар боловсрол соёлын шинжлэх ухаан спортын яам хуучнаар за одоогоор соёлын яамны одоо бүхэл албан хаагчд удирдлагуудаа соёлын сайд номиндоо маш их баярлалаа. За мөн одоо боловсрол соёлын шинжлэх ухаан спортын байнгын оронд дарга дамжин юм даргада болоод энэ одоо чухал хуйлуудыг одоо гардан одоо ажлын эсгийг ахалсан мөхцөцөг гишүүндээ жаргалмаа гишүүндээ дид сайд Батбаяртай болон төрийн албан агч нартаа чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. За тэгээд энэ хууль одоо сайн хууль бол гардаг. Сайн хуулийг сайн хэрэгжүүлэх нь бол одоо хамгийн чухал байдаг. Тийм учраас энэ шинэ гарч байгаа хуулиудынхаа хэрэгжилтийг бас сайн байгаасай гэдэг ерөөлийг төвшүүлье. За бид бүхэн бол одоо хамгийн түрүүнд өөрсдийнхөө соёлын тархлааг сайн байлгах хэрэгтэй. Соёлын тархлааг сайн байлгах нь бол бид өөрийн гэсэн соёлын өв соёл бүх юмаа сайн мэдж таньж түгээн дэлгэрүүлдэг байх чухал. Тэгэхээр яг бидний энэ соёлын салбарын одоо үндсэн хууль болох соёлын тухай хууль маань өнөөдөр ингээд сорхон батлагдчихээн. Энэхүү хууль маань 2005 оноос хойш одоо маш олон үе үеийн сайд, улсын хурлын гишүүд, байнгын ороодын дарга нарын хүч хөдөлмөр, оюун санаа тэгээд одоо зүтгэлээр өнөөдөр яг өнөөдөр батлагдж байгаа. Энэ бол бидний хувьд бол бахархууштай сайхан өдөр. Өнөөдөр бид нар Монгол соёл гэдгээ цааш нь түгээн дэлгэрүүлэхэд ямар иргэцэн орчин шаардлагатай тэр бүхнийг энэ хуультай шингээж үлдээлээ. Тэгээд миний хувьд бол цаашлаад одоо засгийн газрын гишүүний хувьд энэхүү хуулийн хэрэгжилтийг илүү сайн байх дамнаад гарах одоо журмуудаа сайн хийх олон нийтэд түгээн дэлгэрүүлэх дээрээ төлхөө анхаарч ажиллана. За тэгээд одоо та бүхэн бүгд мэдчихэе. Одоо соёлыг бол бид маш олон өөр соёлын төрлөгтэр байгаа. Өөр улсын соёлууд бидний соёл руу одоо дайрч давталж байгаа гэж хэлсдэггүй хэмжээнд төрлөгтэр байгаа. Тэгэхээр бид өөрийнхөө соёлыг цааш нь түгээн дэлгэрүүлж хэрэглээнд орж ийж манай үе хойч хойш одоо үр хүүхдүүд маань аливаа нэгэн соёлыг шингээж авахгүй зүгээр тухайн соёлыг сонирхоод өнгөрөх хэмжээнд байна. Тэгэхээр бид одоо соёлоо өөрийнхөө соёлыг хэрэглээнд оруулах нь хамгийн чухал байгаа. Ийм ч учраас бид соёлын бүтээлч үйлдвэрлэлээр илүү төлхөө анхаарч соёлыг одоо түгээн дэлгэрүүлэх, эдийн засгийн хэрэгжилтэнд оруулах дээр анхаарч байгаа. Ийм ч учраас одоо кино урлагийг дэмжих хууль маань батлагдж байна өнөөдөр. Энэ бол бид өөрийнхөө соёлыг одоо яг энэ цаг мөчид амьдарч байгаа үр хүүхэд залуучуудаа зөв байдлаар өөрсдийнх нь сонирхдаг байдлаар түгээн дэлгэрүүлэхэд хамгийн чухал хууль болж орж ирж байгаа гэж үзэж байгаа. Түүнчлэн цаашлаад бид өөрийн улс орныхоо өв соёл түүхийг одоо дэлхийд танин түгээж мэдүүлэхэд энэ хууль бол маш чухал нөлөөтэй. Ингэс нөгөө талдаа одоо бид нар өөрийн одоо Монгол улсынхаа соёл урлагийн салбарт байгаа бүр дам цаашлаад одоо кино урлагийн салбарт байгаа одоо уран бүтээлчдийнхээ ур чадварыг сайжруулах, уран бүтээлчдийнхээ одоо нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд аль аль хууль маань маш их давуу талтайгаар орж ирсэн. Тэгэд энэ хуулийг үй үеийн сайд нар, үй үеийн улсын хурлын гишүүд, үй үеийн байнгын орон дарга нар маань бүгдээрээ маш их одоо хүч хөдөлмөрөөр зарцуулж хийсэн. Тэгээ та бүхэнд баярлалаа. Бидний хувьд бол одоо энийг сайн хэрэгждэг, цааш нь улам улам илүү олон төгсөн хууль байхын тулд ажиллах болно. Баярлалаа.